남들 다 살? 다 우리 팀이 묻지무? 팀에 다도 주체르구 윤친데 득세 다 호텔 주츠노? 유츠 тэгэхээр та юу болж тарах вэ? Намаа хүн болгож байгаа юм. Тийм ээ, гэхдээ хотл хэлдэг хүнийг юу гэж дууддаг вэ? Хүмүүн гэж. Тэгэхээр би танд хотл хэлвэл та намайг хин гэж дуудах вэ? Хүмүүн гэж. Тийм гэж юу? Нэг хээ үсгэр хэлсүг байдаг да. Олж чадах нь арайч дээд. Миний хэлээд байгаа зүйл бол та яг над шиг хөдлөж болно. Та чинь хүн энэ бүхэн таны сулсан дүүд. Тийм ээ, яг тийм. Таны сулсан дүү. Яг над шиг би хар арьстан, би тийм цустад төрсөн. Би бол хар арьстан. Би нэг авч чадахгүй. Та гимтэн. Та үнийг өөрчлөх талаар юу хийдэг чи надад тамаагүй. Та гимтэн хэвээрэл байх болно. Хоёр дахь асуулт. Хоёр дахь асуулт. Та ер нь хулгайж байсан уу? Тийм ээ. Энэ таныг юу болохгүй? Энэ намайг хулгайч болгодог. Аха. Энэ намайг гимтэн болгодог. Инснээр би хүн болж байгаа. Эзний нэрийг дэмий дөрж байсан уу? Тийм ээ. Үнийг эзнийг дарамжлах. За тэгээд Иесус хэлэхдээ хэрвээ чи эмгтэн хүнийг хараад тачаадсан бол сэтгэлдээ завхарч байна гэсэн үг гэсэн. Тийм ээ. Та тэгж байсан уу? Тийм ээ. Би бүхнийг хийж үзсэн. Би хийж болох бүх гэмийг хийж үзсэн хүн. Тэгвэл сүүлийн өдрөөр ихэд эзэн таныг харах болно. Таны хэн гэдэг вэ? Тэр намайг хүмүүн гэж харна. Тийм ээ. Гэхдээ та худалч хулгайч эзнийг дарамжилдаг завхаардаг. Та эзний эсрэг гэм хийдэг. Тиймээс танд түүний уучлал хэрэгтэй. Гэхдээ уучлагдахгүй гэж та яаж мэдэж байгаа? Таны амнаас гарч байгаагүй. Танаас энийг асуугаагүй. Тийм ээ. Гэхдээ би юу гарч байгааг. Танаас энийг асуугаагүй шүү. Таны амнаас юу гарч байгаагаар чиний сэтгэл чинь юу байгааг би мэдж байна. Тийм ээ. Би гэхдээ хүн би бүгдийг хийдэг. Би бүхнийг хийдэг. Би хог шиг харагддаг. Би хог шиг байдаг. Би тийм ч ухаг биш. Тийм гэж юу? Би арх уудаг бүр дуртай. Заримдаа бүр хэтрүүлдэг. Гэхдээ тэгж бож хүн болж байгаа үсттэй. Та намайг та мөхийн цолонд орохыг хүсэхгүй үсттэй. Хэрвээ та махан биеийн хүслээ захирагдж байгаа бол энэ чамд үхэл авчирна. Харин сүнсний хүслээ захирагдж байгаа бол энэ танд амьдрал болон амар тайвныг авчирна гэж Библиэд хэлсэн байдаг. Хэрвээ чи хоёр нүртэн бол мөнхийн улсд орохгүй гэж. Тиймээс чи гимээ хөлих хэрэгтэй. Тэгээд эзнээс цэвэр сэтгэл санаа. Хоёр нүртэн чинь тэр хоёр нүртэн чинь би багсаг буруу хийсэн. Гэхдээ дахиж хийж хийхгүй гэж хэлж байна. Би хийдэг зүйлээ дахиж хийж хийхгүй гэж хэлдэггүй шүү дээ. Би жинхэнэ хулгай чиг хулгай гэнэ. Арх хүн. Би өөрийнхөө л үн. Миний хэлж байгааг ойлгож байна уу? Яагаад? Яагаадгүй би ийм л хүн. Тийм үү? Тэгвэл та шинээр төрөх хэрэгтэй байх. Хой, би нэг хой. Та шинэ зүрх сэтгэлтэй болох хэрэгтэй. Би тэг санагдсан үедээ л амьдралаа өөрчлөх болно. Тунд гэхдээ одоо бол би өнөөдөр хийдэг зүйлээ л хийгээд явна. Эзэн танд яг одоо надаар дамжуулаа үгүй хэлээд байгаа юм биш үү? Магадгүй шүү. Тэгвэл сонсооч. Гэхдээ хэрэв чи хин энхэд миний өвчний нэр юм бэлээ? Миний хэлж байгааг хараач. Би чамаа хин гэдгийг чинь ч мэдэхгүй биш. Намаг ирээ гэдэг. Чи бол надаас асуулт асуун сурвалж авч байгаа зүгээр л нэг сониуцал. Тэгэл болоо. Тийм ээ. Эзэн таныг мөнхийн зүвд оруулахгүй тулд юу хийснийг та мэдэхгүй. Тэр хэнийг өгснөг мэдэхгүй. Тэр хэнийг өгсөн? Тэр өөрийн хүүгээ загламын өхөл рүү явуулсан. Би чам нэг юм хэлээ. Би чам нэг юм хэлээ л дээ. Би чинь аль хэдийн даврагдсан хүн шүү дээ. Би Иесус миний гимийн төлөө насурсан гэдэг баримтыг хүлээж авсан. Ойлгож байна уу? Тэр миний гимийн төлөө насурсан. Тэр надад дахиныг боломж олгосон. Иесус байхгүй бол би энд байхгүй л байсан. Та санаж байна уу? Ариун байдлагүйгээр хинч ихэснийг харж чадахгүй. Та гинт байдлын орхин түнд идэх хэрэгтэй. Би чамайг ойлгож байна, ойлгож байна. Гэхдээ би бол чамд ингэж хэлнэ. Чи өөрөөрөө бай, би өөрөөрөө бай. Энийг ойлгож байна уу? Та хамгийн сүүлд хизээ библийг уншсан? Би чамтай уулзнаа, уулзна. Би тэр дээр алхаж явах болно. Тэгэл би тэнд та хамгийн сүүлд хизээ библийг уншсан бэ? Нөө чигдэр. Та тэгэд юу уншв? Би танд ишл хэлж хөө. За их. Мүзэгдэл. Үзэгдэл. Тийм ээ, бид чинь төгсгөлийн үед амьдарч байгаа шүү дээ. Та мэдэхгүй гэж юу? Матай 7 дугаар бүлгийг хэзээ уншихуу та? Үгүй ээ, үзэгдлийг л уншина. Ягаад гэвэл би өнөөдөртөө л уншиж байна. Матай 7-д юу гэж хэлсэн байдгийг та мэдэхгүй. Би өнөөдөртөө л уншиж байгаа. Би өнөөдөр юу болж байгааг л мэдмээр байна. Өнгөрсөнд юу болсныг биш, өнөөдөр юу болсныг. Иесус хэлэхдээ хэрэггүй ээ, үзэгдлээс л унш. Тэгээд над руу нэг орилч ороо. Миний юу гэж байгааг сонсч байна уу? Инх 50. Ээ, муухай. Дээгээс бодтол байна шүү дээ. Бид тийм л байх хэрэгтэй. Хэлж байгааг нь сонсч байна. Би явлаа. Ярилцсан чинь баярлаа. Чамтаач гисэн. Хэдийгээр бид сайн мэдээг тараах үндсэн зарчмуудыг ойлгож авсан ч гэсэн олон янзын хариу үйлдэлүүд харагдах болно. Тэдгээрийн дотор үнэн итгэлтэй хүмүүс болон хуурамч итгэлтэй хүмүүс багтана. Тэр бол жинхэнэ Христэд итгэгчид болон өөрсдийгөө итгэгч гэж байгаа хэрнээ зүрх сэтгэлдээ жинхэнэс итгээгүй хүмүүс юм. Тэд бол зүгээр л нэг хоёр нүртнүүд, дүр эсгэгч. Тэгээ жинхэнэ болон хуурамч итгэлтнүүд сүм дотор зэрэгцэн орьссоор байх болно. Бид энийг ойлгосон цагт бусад сургаалт үлгэрүүд нь тодорхой ойлгогдож эхэлнэ. Үр тариа болон хогийн ургамлын тухай сургаалт үлгэр, сайн муу загаснуудын тухай сургаалт үлгэр, жинхэнэ итгэгч болон хуурамч итгэгчдийн тухай. Тэнийг эмгтээчүүд болон ухаалаг эмгтээчүүд. Жинхэнэ болон хуурамч итгэлтэй хүмүүс. Хань болон яманы тухай сургаалт үлгэр, жинхэнэ болон хуурамч. Сайн загаснууд болон муу загаснууд хамтдаа л нэг торон дотор байсан гэдгийг санах хэрэгтэй. Загаснууд бол сайн мэдээг сонсоод хүлээж авсан хүмүүс юм. Тэдгээр нь авралын зараар ирсэн хүмүүс. Тэгэд ертөнцийн эзний хаан тулсын хүрээн дотор жинхэнэ итгэлтэй болон хуурамч итгэлтэй хүмүүс шүүлтийн өдөр ертөнцийн эзэн биднийг ялгаж салгах хүртэл бидний сүм чуулгануудад хамтдаа зэрэгцэн оршин байх болно.
Би танаас нэг зүйл асууя. Та ертөнцийн эзнээс эмээдэг үү? Библи хэлэхдээ мөнхийн эзнээс эмээх нь мэрэгэн ухааны эхлэл гэсэн байдаг. Надад ертөнцийн эзнээс эмээхэд минь тусласан NASA-гийн зургийг би танд үзүүлье. Энэ зүүн талд байгаа том бөмбөлөг бол нар юм. Харин баруун доод талд нь бяцхан хөх бөмбөлөг байна. Энэ бол нартай харьцуулсан дэлхийн хэмжээ юм. Энэ дэлхий нарны эзлэхүүн дотор 1 сая дахин багтхуйц гэдгийг та мэдэх үү? Ямар гээчийн бүтээгч үүнийг бүтээж чадах вэ? Ямар гээчийн бүтээгч нарыг бүтээж чадах вэ? Ертөнцийн эзэн асар их хүндэтгэл гайхан биширсэн сэтгэлийг хүртэх ёстой. Гэмт хүмүүс шүүлтийн өдөр түнтэй нүүр тулах болно. Библи хэлэхдээ ертөнцийн амьд эзний гар дээр унах нь айдас төрүүлэм зүйл юм а гэсэн байдаг. Авралын зар тараахын сайхан хүсэл мөн та их эзнээс имэн хүндлэх ёстойг мэдсэнийхээ дараа хүмүүсийн хойноос гүйж эхэлнэ. Хэрв та авралын зар тараахгүй байгавал, хэрв та итгээгүй хүмүүсийн хойноос явахгүй байгавал энэ бүхэн нь ертөнцийн эзнээс эмээдгүй болохыг чинь харуулдаг. Тэгвэл та өвдөг дээрээ сүгдөөд ертөнцийн эзэн минь ээ, та надад өөрийн ариун агуу их хүчрэхийг байдлаа илэрхийлэн харуулж өгөөч. Тэгвэл би таныг дуулууртай дагаж алдагдсан хүмүүсийн хойноос чармаа явж таныг эмээн хүндлэх болно. Библиэр нэгэн дагалдагч Иесусээс цөөхөн хүн аврагдах уу гэж асуухад Иесус түүнд давчуу хаалгаар орохыг хичээцгэ. Яагаад гэвэл амьдрал тийш явах зам нарийнхан бөгөөд хаалган давчуу юм. Цөөхөн хүн түүнийг олж орох болно гэсэн байдаг. Тэрбэр хэлэхдээ сүйрл рүү хөтөлсөн зам нь өргөн олон хүн түүгээр явах болно гэсэн. Тиймээс энэ бүхэн бидэнд өөрсдөө шалган үзэж Библиэр хэлсний дагуу бид итгэл дээрээ байгаа хэсгээ харах хэрэгтэй. Хэрв та аврагдсандаа баттай биш байгаа бол өөрийн авралдаа эргэлзэж байгаа бол авралыг даган ирдэг зүйлүүд амьдралд чинь байхгүй байгаа бол өөрийгөө баттай болох хэрэгтэй. Өнөөдөр үүнийг хийгээрэй. Гэмт байдлаа хүлэн зөвшөөрч ярих. Тэгэд Иесуст бүх найдвараа тавиад аврагдсан хүнээс гарах ёстой зүй зэгстэй үржимсийг гаргаж амьдар. Итгэлээ бусдаа хуваалцахдаа Библийн дагуу хийхээ мартуузай. Яг гэвэл тав тэр сүм чуулганы хурамч итгэгчдэр дүүргэхийг хүсэхгүй шүү дээ.